This talk, What Depletes Prana, is given by His Holiness Shri Shri Ravi Shankar. Юу праныг шавхдаг вэ? Дээрхийн гигантэн Шри Шри Рави Shankar. Sadness is nothing but prana burning down. Like pain is when the body, there is some burn down, tiredness. Уйтгар гуниг гэдэг бол бидний пран шавхагдаж багасжээ гэсэн үг. Sadness is nothing but prana burning down. Like pain is when the body, there is some burn down, tiredness. Жишээ нь бидний бие өвдөхөд бидний пран бас тэгж багасж буурсан байдаг шиг. See? Then you say, oh, I got burned down, I'm so tired. Тэгэд би маш их ядарч байна. Бистэ туйлдаа хүртэл ядарлаа гэж хэлж идэг. And the prana in you, life force in you, gets burned down, overloaded. Тэгэхээр яг энэ шиг таны бие ингэж ядарч өвддөг шиг таны пран биетэн пран дээр амьдрах эрч хүч чинь бас багасж буурдаг. That is sorrow, that is sadness. Тэр нь уйтгар гуниг, тэр нь гэмшил харуулсал байдаг. Nothing to do with any events. Тэр нь шаналл байдаг. Тэр танд тохиолдож байгаа үйл явдал тэр гадаад нөхцөл таныг тийм болгож байгаа юм биш. In a same situation, one person may feel sad, another person may not feel sad. Яг нэг ижил нөхцөл байдалд зарим хүн тэр нөхцөл байдал огт нөлөөлөхгүй, зарим нь тэр нөхцөл байдлаас болоод уйтгалж гунигэлж яадаг. Do you see what I'm saying? Ойлгож байна уу? Why it's so? Яагаад тийм байгаа юм бол Because one's prana is burned down. яагаад гэвэл тэр уйтгалж гуниглаад байгаа хүнийх нь пран нь багассан байна, буурсан байна гэсэн үг. In prana. So small thing can upset them, make them unhappy. Тэгээд тэдгээр хүмүүсийг пран нь багасч буурсан тэдгээр хүмүүсийг өчүүхэн жижиг зүйлэл уурлуулж бухимдуулж идэг. Another level of prana is high. They can sustain, smile through whatever it comes. Харин нөгөө пран нь их өндөр байгаа хүн юу ч болж исэн инээмсэглсэн тайван амгалан хэвээрэл байдаг. See, we spend prana in many things. Бид праныга маш олон зүйлд үрж шамшигдуулдаг. In our daily activity. Өдөр бүрийнхээ үйл хэрэгт ашиглаж идэг. We're constantly spending a lot of prana. Тасралтгүйгээр праныг маш ихээр нь хэрэгэлдэг. Too much seeing, Хит их харах, үзэх, long time video, television for 4-5 hours, 3 hours, 4, 5, 6, 7 цагаар зурагт телевиз бичлэг үзэх, movie, кино үзэх. spend a lot of prana in it. Эдгээрийг ингэж үзэхэд маш их энерги пран зарцуулагддаг. Do you notice it after watching a movie for 3.5 hours, you feel Та 3 юм уу 3 цаг хагастай гарan гэд кино үзэхэд маш их ядардаг та мэдхүү. so run down or tired? Have you experienced that? Та нэг мэдэрч ирсэн үү хамаг пран ирч хүч чинь ингэж дуусч барагдж байгааг. If you are sensitive enough, Хэрвээ та үнэхээр яг мэдрэмжтэй болвол та хангалттай мэдэрч чадвал you spend a lot of prana in watching television. та телевиз үзэхдээ маш их праныг зарцуулдаг гэдгийг олж мэднэ. Or if you're constantly listening to music for 6 hours, 5, 6, 7 hours. Эсвэл 5, 6, 7 цагаар тасралтгүй хөгжим сонсох. Any music. Ямар ч spend a lot хөгжим. of prana. Тэдгээрийг сонсоход маш их пран зарцуулдаг. If you overeat, eat a lot of food, Эсвэл та хит их идэх, маш их хэмжээгээр then хооллох. you spend a lot of prana. Тэр үедээ бас их хэмжээний праныг зарцуулж идэг. Oversleep, За мөн хэтрүүлж унтах. lot of prana. Ингэж их унтахад их хэмжээний праныг зарцуулдаг. Sleep, you spend quite a bit of prana. Унтахад маш их пран зарцуулагддаг. And in sex, of course. Тэгээд мэдээж сексэнд маш их пран зарцуулна.
sex also, lot of prana is spent in sex. Сексэнд маш их праныг зарцуулдаг. And if you go on spending without replenishing it, without recuperating it, Тэгэд дахиж нөхөж сэргээхгүйгээр ингэж прана үргэлжлүүлж тасралтгүйгээр хэрэглээд байх юм бол body, then depression dawns in you. тэгэхээр та сэтгэл гутралд орчдөг. Tastelessness dawns in you. Тэм үлбгэр сулбгэр унжуу болдог. Dullness overtakes you. Тэм нэг дүүнг мангуу юм шиг болоод байдаг. All these signs which are anti-life, Энэ амьд биш юм шиг ийм шинж тэмдгүүд танд бий болдог. takes over one. See what I'm saying? Багшилж байгааг ойлгож байна уу? And the beauty gets drained out. There is then no beauty remains in you. Тэгээд танд ямар ч тийм гоо үзэсгэлэн гэхэр зүйл үлддэггүй. See what I'm saying? Ойлгож байна уу? Overindulgence in anything Альва таашаалд өөрийгөө хит их өөгшүүлэх. reduces the beauty, Таны гоо үзэсгэлэнг багасгаж идэг. demolishes. Бүр устгаж үгүй болгож идэг. Beauty remains, dawns only on the middle line, on the golden line. Гоо үзэсгэлэн гэдэг зүйл зөвхөн алтан дундад шугам дээр л байдаг. Someone who never eats, doesn't eat at all, Хит их одоо өөрийгөө сойдог, иддэггүй хүмүүс. fasts, do too many austerities, Маш их тийм хомс байдалд байдаг. Эсвэл хоолоор өөрийгөө маш их сойж өлсгдөг. they also lose their beauty. Тэд ч гэсэн өөрийн гэсэн гоо үзэсгэлэнгээ алддаг. Because what comes out of too much austerity Яг тэгвэл тэр хит их өөрийгөө хоолоор хорж сойж байгаа нь юунаас үүдэлтэй юм? is big ego. Том эгоноос нь л үүдэж байгаа юм. You see people who fasted along, there is no glow in them. Тэр урт хугацаанд мацаг барьдаг хүмүүсийг та нар анзаарч ирсэн үү? Тэдэнд ямар ч гэрэл гэгээ байдаггүй. And see people who eat a lot, even in them, you don't find a glow. Бас хит их иддэг хүмүүст ч ихсэн гэрэл гэгээ харагддаггүй. You see what I'm saying? Ойлгож байна уу? And one who does not sleep at all, even in them you don't find the glow. Otherwise, Унтдаггүй хүмүүст ч гэсэндээ тийм гэгээлэг зүйл байхгүй. all the insomnia people must be feeling so great. Тэгдэггүй байсан бол энэ нойргуудалд орсон бүх хүмүүс л нэг сайхан харагдах хэвээр үстэй. Doesn't happen that. Гэтэл тийм байдаггүй шүү дээ. And see those who oversleep Тэр хит их унтдаг хүмүүсийг басхаар all the time. үргэлжил унтчихэдэг. Dullness dawns on them. Тэд нар үргэлжил тийм дүүнг байдаг. They lose all the beauty, all the charm. Тэр бүх сэтгэл татан байдал тэр гоо үзэсгэлэнгээ алдсан байдаг. Look at the people who overindulge in sex, who are always in pornography and Үргэлж порнограф үзэл тэр сексэнд хийх автсан өөрийгөө тэгж өөгшүүлсэн хүмүүсийг all хар. this sort of stuff. See their face Тэдний нүүр царайг хараарай. completely like a desert. Ямар ч тийм нэг амт өнгө шимгүү болсон байдаг. There is no beauty there. Тэдэнд ямар ч гоо үзэсгэлэн байдаггүй. And see those who suppress sex, Тэ сексийг хийхгүй өөрийгөө ингээ хүчиж хордог хүмүүсийг бас хараарай. you can see sort of fear in them, Та тэднээс айдсыг олж харна. unhealthiness in them too. Нэг эрүүл бус, хэвийн бус байдал. When the life energy moves up through all these points Тэгэд амьдрах тэр эрч хүч эдгээр бүхнэр and дамжаад goes up and дээшлээд transcends all that, эдгээр бүхнийг давж гараад the blissful joy dawns in you. тэгээд тийм баяр хөөртэй аз жаргал танд бий болдог. Wherein the innocence and the divine grace
тэр гинэн хонгор, тэр тэнгэрлэг өршөөлөвэл танд The бий beauty. болдог. Тэр гоо үзэсгэлэн dances together, merges эд together, бүгд хамтдаа нэгддэг, нэгдэж бүжгэлдэг. becomes one. Эд бүгд нэг болдог. This whole body can be reduced to a handful of ashes. Энэ бүх бие нэг атгхан үнс болно штэ. See how much time we have spent in this body. Энэ биетэйгээ бид хэр удаан байх вэ? See, Smriti, remembrance. See what all you have eaten. Смрити, тийм ээ, санацгай бид хэр их иддэг вэ? How much food grain have gone through this hole called mouth. Энэ ам гэдэг нэртэй энэ нүхээр хэр их хоол хүнс үр тариа ордог вэ? Do you know how much? Хэр их How гэдгийг much you мэдгүй. consume per day? 1 kilo. Өдөрт хэр их иддэг вэ? 1 кг. 1 kilo of grain you pour it down through this hole called mouth. Энэ ам гэдэг нэртэй нүхрүүгээ та өдөрт 1 кг тэр үр тариаг хоол хүнсийг асгаж байгаа. It's a bottomless bucket. Энэ чинь тийм ёроолгүй сав. How much? Хэр их In a whole year. бүхэл жилд хэр их болох вэ тэгвэл 365 365 kilograms. кг. So what, 3 tons? 3.6 3.6 tons. тонн уу? And see if you are 40-50 years Тэгээ old. 40-50 настай гэж How бодъё. many tons? Хэдэн тонн 40 times at about 100 tons of food grain 100 have gone тонн through хоол this mouth. хүнс үр тариаг амруугаа. It's bigger than any big ship. Энэ бол тийм томоохон завнаас ч том шүү. Хөлөг онгоцноос ч том хэмжээ. A ship cannot contain that much. Хөлөг онгоц хүртэл ийм хэмжээг агуулж чадахгүй. And your mouth, this small hole called mouth, Гэсэн чинь энэ ам гэдэг нэртэй энэ жижигхэн нүх can swallow тэр болгоныг tons and tons тоон of grain. тооноор нь тэр их хоол хүнс үр тариаг залгина. You know, you should see life in various different angles. Амьдралыг ингэж өөр өнцгөөс харах нь It's very interesting. маш сонирхолтой байдаг. What is this body? After all, a piece of flesh. Энэ бие гэж юу юм? Нэг хэсэгхэн мах. Whole body is just a piece of flesh. Таны бүтэн бие чинь нэг хэсэгхэн мах, Bones and flesh. яс, мах. And you see in another direction, Тэгэд нэг өөр талаас нь харах юм бол 70% of this body is fluid. таны биеийн 70% нь шингэн, Just fluids, liquids. 70% нь It's like a шингэн. sachet Энэ яг нэг with сайжид some juice or water, whatever it is. дотроо тийм нэг шингэн агуулсан тийм нэг гялгар сайжид гэдэг зүйл шиг. Жуус ч юм уу, ус ч юм уу ямар нэг тийм шингэн агуулсан. Sachet of blood. Тийм цусан сайжид байгаа байхгүй. Just make a hole anywhere, pin, blood will come out. Тэгээ тэр нэг гялгар юм чинь хаа нэгтээ ингээд зүгээр хатгачаад хамаг цус нь гоож чинь нөгөө жижиг нөхөр нь. It's just like a plastic sachet. Энэ яг тийм гялгар сайжид л байхгүй юу? Сайжид гэдэг лөө. Whatever that is. За юу ч байсан гэсэн тэр л нэг юм. And you just put a pin there. Та тэр нэг зүгээр хатгаад нэг өчүүхэн нүх гаргачихад юу Get болох вэ? drained, all the blood comes Хамаг out. цус нь асгараа And that's шавхдаг чинь. it. The packet will go like. За тэгэл болоо тэгэл дуусна. This body is just fluids. Тэр энэ бие чинь зүгээр л юм шингэн. Different type of fluids through different holes in the body. Энэ биеийн өөр нүхээр өөр шингэнүүд байдаг. Some type of fluid in the mouth, some in Зарим the шингэн nose, нь some in the аманд, eyes, some зарим elsewhere. төрөл нь нүдэнд, зарим төрөл нь хамранд. The whole body is fluids. Бүхэл бие шингэн.
And then what do you see? Some bones inside Тэгээ та өөр бас юуг олж харах вүлээ? Дотор нэг хідэн floating in яс. the water, in that fluid. Тэр шингэнд хөвж байгаа хідэн яс. And some jellyfish-like things around them. Тэгээ тэдний эргэн тойронд нэг тийм цэлцэгнүр шиг нэг хідэн юмнууд. Even that you examine, you see through, they all have holes, big holes. Тэгээ яг та энэ талаар нь энэ биеэ шинжилж судлаад үзсэн ч гэсэн нүх сүвээр дүүрэн байдаг. All the bones are hollow. Яс ч нь хөндий хоосон. Skin, if you examine just one small piece of Та skin нэг and өчүүхэн жижигхэн арсыг ингээд микроскопоор харах юм бол you'll be terrified. та бүр айн. It will look like a mosquito net. Энэ яг шумуулны The тор whole шиг body is харагддаг. like a mosquito net. Таны Completely бүхэл бие чинь шумуулны тор шиг hollow and everything. хөндий хоосон байдаг. Even blood cells, you just put Цусны эд хүртэл. one drop of blood Та under нэг the тусал цусыг mirror. аваад They are хараарай. galaxies apart, so far away between them, so much space, so much space. Тэр цусны хоорондоо маш том зайтай байдаг. Бараг бүтэн сансрыг агуулчмаар хооронд нь маш их том орон зай байдаг. See, 90-95% of this body is only space, Бидний биеийн 94% орчим хувь нь орон зай. space, and space. Орон зай л байдаг. Хоосон. And what is in this space? Тэгвэл тэр орон зайд нь юу байдгийм бэ? That is mind. Тэр бол сэтгэл. That is consciousness. Тэр бол That ухамсар. is intelligence. Тэр бол оюун ухаан. Like a honeycomb, honeycomb. Яг зүгийн нөгөө үүр шиг. Honeycomb is there, but it's all filled with honey. Зүгийн тэр үүр нэм нүхсвтэй боловч бүгд зүгийн балаар дүүрсэн байдаг. Like this in this body, all the holes in the body Яг энэ шиг бидний бие нүх сүвээр дүүрэн. filled with mind or consciousness. Тэр нүх сүв нь сэтгэл, ухамсар. And the nature of that is joy. Тэгээд тэр сэтгэл, ухамсарын мөн чанар нь хайр, баяр хөөр. Any questions? Ямар нэг асуулт байна уу? You're all in silence. Та нар бүгд нам гүн байна тийм үү? Анир чимээгүүд байна. Like a great silence. You answered a question or talked a little bit this afternoon about someone asking, about praying to a inanimate object like the river or the mountain. Та нөгөө өмнө нэг хүний асуултанд хариулж исэн тэр ямар нэг объектэнд уул, гол гэх мэт тэдгэр зүйлсүүдэд ингээд залбирахад And that sprung a question to me of if a culture is acclimated to doing that, such as the American Indian. тэр нөгөө Америкийн уугуул иргэд индианууд шиг тэгээд байгаль орчин ямар нэг тэр эд объект зүйлд тэгж харилцаж тэдгэрт залбирахад Would then the mountain answer their prayer? тэгэхээр тэр нөгөө уулын жишээ нь тэдний залбиралд хариулдаг уу? I mean, if someone prays to the Ganges, does the Ganges, Жишээ нөгөө Ганжид ингээд сүсгэл залбирахад does God sort of personify himself in that and then answer the prayer? тэгээд тэр бурхт нь тэгээд нөгөө биед хувлаад биед дүр олоод тэгээд тэр залбиралд нь хариулдаг уу? You think there are two people existing in this world. Та энэ дэлхийд хоёр хүн байна гэж бодоод байна. You think there are two life. In fact, it is wrong. Та хоёр амьдрал байна гэж бодоод байна. Үнэн дээр эн чинь буруу. There is only one life. Нэг л амьдрал And one байдаг. self, Нэг one л soul, оршихуй, one which is нэг л pure. сүнс, нэг л цэвэр ариун гэж байгаа. If one's faith
in a mountain or river is Хэн нэгний тэр ууланд, тэр голонд итгэх итгэл бишрэл нь үнэхээр хүчрхэг бол so strong, so unshakable, and so true. юунд ч ганхашгүй тийм хүчрхэг маш үнэн байвал And that very prayer is so authentic and it will definitely. тэгээд тэр залбирал нь туйлын үнэн бол But even if there гарцаагүй тэр хариугаа авна. Гарцаагүй тэр нь бэйлнэ. Харин is the slightest doubt өчүүхэн төдий эргэлзээ. or slightest distrust, Өчүүхэн mistrust төдий there, үл итгэл it байх won't be юм бол effective. ямар ч үр нөлөө байхгүй. See, it's like you can talk to trees, you know. Та модтой ярилцаж чадна, та мэдхүү. You can communicate with them. Та тэдэнтэй харилцаж чадна. But it's harder than talking to somebody who can talk your language. Гэхдээ таны хэлээр тантай ярилцаад ойлгох нэгэнтэй харилцагаас мэдээж илүү бэрхшээлтэй байх болно. Right? Зөв үү? Isn't it? Тийм биш үү? You can talk to a dog also. Та өөрийнхөө нохоотойгоо ч ярилцаж болно. Dog also to some extent Нохооч гэсэн leave God somewhere. тодорхой хэмжээнд таныг олгонд бурхнаа түр орхичээ. Let's talk about Тэр dog. нохооны талаар яриа. You know, you tell your dog something, Та нохоондоо ямар нэг зүйлийг most хэлэхэд of the time it understands. ихэнхдээ нохооч нь ойлгодог. Right? Тэгдэг үү? But it doesn't so well understand like communicating with a human being. Гэхдээ яг хүнтэй харилцаж байгаа юм шиг бүрэн дүүрэн ойлгож чадахгүй л дээ. For a human being, you can tell him, okay, you can sit to Та жишээ нь хүнд come or lock за the door. наашаар Or be хаалга here, түгжээд ийшээ don't go суучих anywhere. наашаа энд байж бит They хаашаач understand. битээ яваараа гэд хэлэхэд тэд ойлгоно. You can tell dog, it may listen to you, Харин та нохоонд тэгээд хэлэхэд нохоо таныг бол сонсож чадна. but your communication is Гэхдээ not 100%. таны харилцаа чинь 100% байж чадахгүй. Do you see that? Тэхүү ойлгож байна. For in creation, you have to learn the language of the creation. Тэгэхээр та энэ оршихуйд тэр оршихуун хэлийг нь мэдэх хэрэгтэй. Right? Зөв If үү? you have to pray to the nature, you have to learn the language of nature. Та байгальд сүсгэлж залбирмаар бол байгалийн хэлийг ойлгох ёстой. But if you have to pray to God, God can know your language, Гэхдээ та бурханд залбирч байгаа бол бурхан таны хэлийг ойлгоно. can know your mind. Таны сэтгэлийг мэднэ. But anyway, it does not matter. It's only secondary. Гэхдээ энэ бол тийм ч хамаатай чухал зүйл биш. Энэ бол хоёр First thing дахь. is you being Нэгдүгээрт хамгийн ихэнд юу вэ гэхээр prayerful. танд тэр залбирах тэр төлөв тэр сэтгэл байх юм. When you are prayerful, that very state in you, in your mind itself is good enough to Таны bring сэтгэлд тэр залбирах тэр төлөв тэр сэтгэлтэй нь байгаа бол in the transformation. тэр чинь л хангалттай. Тэр өөрчлөлтийг авчрахад тэр сэтгэл чинь л байхад болно.